боловсрол сог телевиз Jet School of English хамтран үзүүлж байна. Англи хэлний асин зан сургалт. Сайн бацгааны үзэгчтэй. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Англи хэлний дун шатны орчуулгын 4-р хичээл эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн хичээлээр бид англи хэлний present perfect simple буюу төгс одоо цагийн хэлбэр, хэрэглээ мөн эдгээрийг монгол хэлний хэрхэн орчуулах вэ гэдгийг сурцгаая. Ингээд бүгдээрээ хичээлээ эхлүүлээд present perfect цагийн хэлбэрийг харцгаая. За энэ дээрээс жишээн дээрээс харагдаж байна. I have worked. He has worked. За энэ төгс цагийг үүсгэхийн тулд бид нарт have has гэсэн туслах үйл өгөөл хэрэг болж байгаа. Харин have has гэсэн энэ үйл үг маань өөрийн үндсэн утгах болох эзэмших ийм юмтай байх гэсэн за тэр утгыг алдаад харин энэ дээр цаг үүсгэж байгаа юм туслах үйл үг байна. За I, we, you, they гэсэн хэлбэр дээрээ have харин he, she, it буюу за үйлийн 3-р биеийн төлөөний нэрэн дээр ганц тоон дээрээ has гэсэн хэлбэрийг авах нь. Харин одоо бүгдээрээ асуултыг харцгаая. Have you worked? Has he worked? Гэсэн хэлбэр дээр асуулт маань за have has гэсэн үйлдэл маань үйлийн эзний өмнө ороод асуулт болгож байгаа. Харин одоо нүүсэглэх харцгаая. I haven't worked. He hasn't worked. За бид нэр have not, has not гэдэг үйлдэлүүдийн нийлүүлэлт haven't, hasn't гэж үүсгэж болтно. За энэ дээрээс дөрөв хэлсэн has not, have not гэсэн үйлдэлүүд за эзэмшгүй байх гэсэн утгатай биш харин perfect буюу төгс одоо цагийг илэрхийлж байгаа гэдэг нь сайн санаарай. За та бүхэн бас саяны хэлбэр дээрээс харсан бах work гэсэн үйл үгэн дээр бид нар ed гэсэн дагуурыг залгаж өгч байгаа. Харин ed гэсэн энэ дагуурыг авдаггүй үйл өгсүүд бас байдаг. Үүнийг англиар irregular буюу дүрэн бос хувиргалттай үйл үгэд гэдэг. За энэгээр дүрэн бос хувиргалттай үйлүүдийн аль хэлбэрийг бүгдээрээ энэ цаг дээр авах вэ гэдгийг харцгаая. За go буюу явах гэсэн үйлүүдийн жишээ харцгаая. За go гэдэг үйл үг маань энгийн хэлбрээр go явах. За харин явсан буюу жирийн өнгөрсөн цаг дээр went. За 3-р хэлбэр буюу gone гэсэн хэлбэр байгаа. За эндээс бид нар past participle буюу 3-р хэлбэрийг present perfect цаг дээр авч хэрэглэх нь. За үүнийг бүгдээрээ дахин нэг жишээн дээрээс харцгаая. За энгийн үг хэлбэр дээр I have gone. He has gone. Гэж хэлэх нь. За харин асуултан дээр have you gone? Has he gone? Айн үгүйсгэл дээр I haven't gone. He hasn't gone. За бүгдээрээ сая хэлбэрийг харлаа. Perfect цагийнхаа хэлбэрийг харсан. Хэлбэрийн хувь have has гэсэн туслах үйл үгийн араас бид нэр гол үйлүүд маань past participle хэлбэр дээр хөрдөг байх нь. За past participle хэлбэр маань хоёр хувиргалттай. За энгийн үйл үгэн дээр ed үйл үгэн дээр ed гэсэн даврыг залгадаг бол харин за дөрмийн бус хувиргалттай үйл үгсүүдийг бид нар харж цээжлэх нэ. За сая бид нар present perfect буюу төгс одоо цагийн хэлбэрийг харсан. Одоо бүгдээрээ хэрэглэгийг харцгаая. Ямар үед хэрэглэх вэ гэсэн үндсэн 3 хэрэглэгийг харцгаая. За энэ цаг маань маш олон хэрэглээтэй байдаг учраас за одоо цагтай нэлээд төстэй байдаг, мөн өнгөрсөн цагтай нэлээд төстэй байдаг. За энэ хэлбрээрээ бас олон хүмүүс энэ цагийг хэрхэн яаж ашиглах вэ гэдэг дэрийг толгой нэргэж байдаг. Тийм учраас маш сайн анхаарал сонсоорой. За ингээд бүгдээрээ эхний хэрэглэгийг харцгаая. За нэг жишээ харъя. I have been a teacher since 2006. I have been a teacher for 9 years. За гисэн өгүүлбэр дээр ямар санаа гарч ийн вэ гэхээр би 2006 оноос хойш багшилж байгаа. За дараагийн өгүүлбэр би 9 жил багшилж байна гэсэн ийм хэлбэр гарч ирж байна. За энэ өгүүлбэр дээрээс бид нэр харахад эхний хэрэглээ маань тухайн үйл нь дуусаагүй харин бид нэр тухайн үеийг дуусаагүй байгааг үргэлжилж байгаа цагаар нь илэрхийлэхэд энэ цаг хэрэг болдог байх нэ.
I have been a teacher since 2006 гэсэн энэ өгүүлбэрийг хэлж байгаа хүн маань одоо ч гэсэн багшлсаар байгаа гэсэн санаа гаргаж ирж байна. За, I have been a teacher for 9 years. 9 жил багшлж байгаа буюу за энэ санаанд ч гэсэн энэ хүн одоо ч гэсэн багшлж байгаа гэсэн санаа гарч ирж байгаа маа. За, эндээс since for гэсэн цагийн хэрэглээ нь их гардаг. За, since гэдэг маань тэр цагаас хойш буюу since гэсэн бид нэр үгийн араас тухайн үеийн эхэлсэн хугацааг өгдөг бол харин for гэсэн үгийн араас бид нэр тухайн үеийн үргэлжлэлтийг өгдөг байх нэ. За, ингэж бүгдээрээ энэ хэрэглээг дахин өөр жишээн дээрээс хараад монгол хэлээр ямар дагуураар бууж байгааг харцгаая. Эхний жишээ: Emily has run since she was young. Emily has run since she was young. За, эндээс run гэсэн хүйх гэсэн үг байна тийм ээ. Run гэдэг үйл үгийн өнгөрсөн цаг нь run. За, гурав дахь хэлбэр run гэсэн яг адилхан хэлбэрт байна. За, ингэж бүгдээрээ энийг хамтдаа орчуулцгаая. Emily баг байхаасаа боيو she was since she was young гэдэг нь баг байхаасаа гэж орчуулж болох юм. Гүйсээр ирсэн. За, гүйсээр ирсэн боيو гүйж байгаа гэсэн санаа гэж байна. Тэгэхээр Emily одоо ч гэсэн гүйлгэ гэсэн санаа гарч ирж байна. За, харин дараагийн үгэлбэрийг харцгаая. Sally has been interested in sports for many years. Sally has been interested in sports for many years. За, been гэсэн энэ үйл үг маань be гэсэн үйл үгийн за past participle хэлбэр байна. За, энэ үгэлбэрийг орчуулах юм бол Sally олон жилийн туршид спортод сонирхсоор ирсэн. За, тэгсээр ирсэн, ингэсээр ирсэн гэсэн санаа одоо ч ихсэн би сонирхдаг энэ Sally гэдэг үг сонирхдаг гэсэн энэ санаа гаргаж ирж байна. За, дараагийн жишээг харцгаая. Tate has worked for the company for 10 years. Тэд нөгөө компани 10 жил ажиллаж байна. За, ажилчхаад байна гэсэн бас гэж болох юм. За, энд энэ үгэлбэрээс тэд одоо ч ихсэн ажиллагаа гэсэн санаа гарч ирж байна. За, саяны жишээн дээрээс харахад бидгээр монгол хэлэндээ за тэгсээр, ингэсээр ирсэн. Эсвэл чихаад байна. Чихаад байгаа, чихсэн гэсэн эдгээр санаануудыг гаргаж ирж байна. За, ингээд бүгдээрээ дараагийн хэрэглэл харъя. Сая бид нар эдгээр хэрэглэл үтсэн. Харин одоо perfect цагийнхаа 2 дугаар хэрэглэлийг харцгаая. За, 2 дугаар хэрэглэлийг харахад ихний асуултыг харцгаая. Have you ever seen a kiwi? Have you ever seen a kiwi? За, kiwi гэдэг шоу байдаг тийм ээ. За, kiwi гэсэн шоуг чи юу харж байсан уу гэсэн юм асуулт байна. За, энэ хэрэглэлийн болохоор бид нар өөрсдийн амьдралд болж байсан юм туршид үе илэрхийлэхэд ашигладаг байгаа. За, монгол хэл дээр бол тэгж байсан, ингэж үтсэн гэх мэтэр бууж ирдэг байгаа. За, энэ асуулт нь ерөнхийдөө have you ever гэсэн асуултаар идэвхтэй байгаа. За, ингээд бүгдээрээ жишээг харцгаая. Хоёр дахь хэрэглэлийн жишээг харцгаая. Sally has been in Africa twice. Sally has been in Africa twice. За, энэ Sally одоо Африкт байгаа үг нь бол мэддэхгүй юм. Яагаад гэвэл одоо for since гэсэн үг ороогүй. Харин эндээс бид нар юу харж болох вэ гэхээр Sally Africa 2 удаа очиж үтсэн. Ингиж үтсэн гэсэн тэр хүний Sally гэдэг хүний туршлагыг гэдэг хэлж байна. За, эндээс одоо Африкт хэзээ очих нь бол тодорхой биш байна. Тодорхой биш цагийг бас зааж өгч байна. Тэгээ дараагийн жишээг харцгаая. They have shaken hands with celebrities. They have shaken hands with celebrities. За, эндээс мэ одоо бид нар гараад байгаа гэсэн юм санаа гарахгүй байгаа. Эндээс за тэд за яхин гэдэг бид нар мэдгүй тэд олон алдартай гар барьж байсаа гар барьж үтсэн гэсэн. За, тэд гэдэг эдгээр хүмүүсийн туршлагыг зааж үзүүлж байна. За, дараагийн жишээ. I have ridden in a hot air balloon once in my lifetime. I have ridden in a hot air balloon once in my lifetime. За, ridden гэдэг үйлдэл маань ride, rode, ridden гэсэн хэлбэртэй таалагдах гэсэн үг байна. За, hot air balloon гэдэг маань агарын бөмбөрч хэлж байна. За, ингээд бүгдээрээ энийг оршуулж үзье. Би амьдралдаа ганц л удаа агарын бөмбөрөд сууж үзсэн. Боёо, за, бас хүнийг туршилтыг гэдэг хэлж байна. Тэгэхээр яг одоо би бол агарын бөмбөрөд яг суугаагүй байгаа, харин би өнгөрсөн хизээ гэдэг нь мэдэтгүй хэр цагийн ингэж сууж үзсэн юм аа гэсэн санаа гарч ирж байна. За, ингээд бүгдээрээ дараагийн шиг харцгаая. Emily has never ridden an elephant.
Emily хизээж цаан унаж үзээгүй гэсэн жишээн дээрээс бид нар never гэдэг үйлдэлтэй за үүсгэд нь has not гэж орохгүй байгааг бас сайн анзаараарай. Never гэдэг маань өөрөө үйлдэлгөө үүс гэж авч байна. Тэгэхээр бид нар би хизээж морь унаж үзээгүй гэх юм бол I have never ridden a horse. За энэ үгүүдийг мөн I haven't ridden a horse, Emily hasn't ridden an elephant гэж бас хэлж байна. Ингээд бид нэр өнөөдрийн хичээлээр төв содоо цагийн за хоёр үндсэн хэрэглээг харлаа. Нэгдүгээр нь four since буюу тухайн үеийн үргэлжилсэн хугацааг зааж өгөхөд ашиглаж байна. Хоёрдугаар нь за хүний амьдралдаа хийж үзсэн юм туршлагыг илэрхийлж байгаагаар харлаа. Одоо ингээд бүгдээрээ дараагийн хэрэглээг харцгаая. Дараагийн буюу хамгийн сүүлийн хэрэглээ. За жишээ харцгаая. Jim has just come. Julia has already come. Anne hasn't come yet. Гэсэн өгүүлбэрүүд байна. За come гэсэн үгийг ирэх гэсэн үг. За came, come past participle байна. За энгийн хэлбэртэйг ажил байдаг. За эндээс энэ өгүүлбэрүүдээс Jim hasn't come. Боё Jim дөнгөж сая ирчихлээ. Julia has already come. Julia хэдий ирчихсэн. And hasn't come yet. Боё and хараахан ирж амжааг байна гэсэн юм санаанууд гарч ирж байна. За эдгээрээс бид нэр тухайн үйл нь болоод өнгөрцөн. За одоотой ямар нэгэн хэлбэрээр холбоотой байгааг бид нэр харж болох юм аа. За монгол хэлээр чихсэн, чихлаа, сангийн дөрвөн зэргийн давураар орчуулагдаж болно. За ингээд бүгдээрээ жишээг харцгаая. I have broken my leg. Гэсэн жишээ нь би хөлөө хугалчихлаа. Хугалчихсан гэсэн энэ санаан дээрс тухайн хүн ямар санаа хэлэх гэдэг нэ гэхээр миний хөл одоо эдгээгүй байгаа. Би одоо ч гэсэн за өвчтэй байгаа. Хөл минь эдгээгүй гэсэн энэ санааг агуулдаг байгаа. Тэгэхээр энэ цаг маань өнгөрсөн цагаас бас нэг жохон ялгаатай тарна. За үйл нь хэдий болоод уусан боловч тухайн хүний санаанд бол тэр өнгөрсөн болсон үйл одоотой ямар нэгэн байдлаар холбогдож байгаамаа. За манай монгол хэлээр чсэн тэгээ чихлаа, чихсэн гэдэг дээр ийм санаа агуулдаг хийж болох юм. За ингэ бүгдээрээ жишээ харцгаая. Some fool has let the cat in. За нэг мангуу нь муурыг оруулчихжээ гэсэн надад нэлээ ууралсан хүн ярьж ажиллах юм. За тэр хүн одоо нэг хүн муурыг оруулчихсан учраас одоо муур гэрч байна, гарахгүй байна гэсэн ийм санаа энэ хүний ярианаас ажиглагдаж байна. За дараагийн жишээ. Mary has had a baby. За энэ дээр ягаад хоёр had орж ийн вэ? Has had гэд хоёр have орсон байна те. Нэг нь болохоор туслах, has гэсэн туслах үйлдэл, харин had гэдэг маань за яг гол үйлдэл байна. За Mary хүүхдээ төрүүлчихсэн гэсэн ийм өгүүлбэр байна. За эндээс ямар санаа гарч ийн вэ гэхээр Mary-ийн гэр бүл нэг хүн нэмэгдсэн. Одоо тэднийх болоод ам бол олголоо олсон гэсэн ийм санаа гарч ирж болох юм тийм ээ. За дараагийн жишээ. Our dog has died. Манай нохо өвчгсөн буюу одоо манай нохо байхгүй гэсэн юм санаа гаргаж ирж байна. За, have you done your homework гэсэн дараагийн өгүүлбэрээс бид нар чи гэрийн даалгавраа хийчихсэн үү? Одоо чи тэгэхээр гэрийн даалгавраа дууссан үү? Үрдүн нь байна уу гэсэн юм санаагаар асууж байна. За, тэгэхээр төгс одоо цаг маань 3 хэрэглээтэй байгааг бид нар харлаа. Тэгэхээр бас энэ 3 хэрэглээнээс харахад одоо цагтээ өнгөрсөн цагтээ нэлээд төстэй байгааг анзаарсан байх. Тийм учраас одоо бүгдээрээ харьцуултыг харъя. За эхний харьцуулалт AB гэсэн үгэлбэр байна. За эхнийх нь жирийн одоо цаг, хоёрт нь present perfect буюу төгс одоо цаг байна. За үгэлбэрийг харцгаая. I'm living in Ulaanbaatar. Би үгэлбэр I have lived in Ulaanbaatar for many years. За монголоор орчуулах юм бол хоёулаа амьдарч байна гэсэн юм санаагаар гарч ирж байна тийм ээ. Эхний үгэлбэр би Улаанбаатарт амьдарч байна, амьдарч байгаа. Хоёр дахь үгэлбэр нь би Улаанбаатарт олон жил амьдарч байна гэсэн санаа. За монгол хэлээр хэдий адилхан давраар үүсч ажсан англи хэлээр хэрэв бид нэр хоёр дахь үгэлбэрийг I'm living in Ulaanbaatar for 10 years гэж хэлчих юм бол за алдаан тооцоо явах нэ. Тэгэхээр бид нар тухайн үйл нь дуусаагүй тухайн үйл үргэлжилж байгаа санааг perfect цагаар ерөнхийдөө гаргаж өгөхийг эндээс харж болохыг. Тэгэхээр харин жирийн одоо цаг дээр бид нар цаг зааж өгөхгүй байх нэ. За бид нараас түрүүн харж ирсэн perfect цаг маань сангийн дөрөн зэрэг буюу өнгөрсөн цагтаас нэлээ төстэй байгааг харсан. Тийм учраас одоо өнгөрсөн цагтай харьцуулсан жишээг харцгаая. Эхний жишээ. Josh has traveled to many countries. Хоёрдугаар жишээ. Josh traveled to Africa last year. За энэ жишээнээс авах юм бол эхний жишээн дээр тийм ээ. За Josh
их аялж байсан, аялж үзсэн гэсэн санаан дээрээс хизээ гэдэг нь тодорхой байхгүй байх нь. Харин хоёрдугаар өгүүлбэр дээр өнгөрсөн жил Жош Афро аялсан гэсэн юм санаа гарч ирж байна. Тэгэхээр өнгөрсөн цаг дээр бид нар яг тодорхой цаг өгсөн үед perfect цагийг ерөнхийдөө ашигладаггүй байгаа. За тодорхой цаг гэдэг маань тэгвэл юу гэсэн үг юм бэ гэхээр, за yesterday, last week, last year, 2 years ago, a week ago хэлмэд яг үеийн хизээ болсон тодорхой үед бид нар perfect цагийг ашигладаггүй, харин энэ дээр жирийн өнгөрсөн цагийг хэрэгэлдэг байх нэ. Хятад хэлний ансын зан сургалт тун удахгүй боловсрол сууд хийзээ. За ингэж бүгдээрээ одоо монгол хэлнээс англи хэл рүү орчуулцгаая. За монгол хэлнээс англи хэл рүү орчуулахдаа perfect буюу төгс одоо цагаар орчуулах уу? Эсвэл энгийн одоо цагаар орчуулах уу? Мөн өнгөрсөн цагаар орчуулах гэдэг нь маш сайн бодоорой. Ингээд эхний өгүүлбэр тулд хоолоо бүгдийг нь идчихлээ гэсэн юм санаа. За энэ дээр бид нэр чихлээ, чихлээ гэсэн юм санаа авчиж байгаа учраас энийг perfect цагаар орчуулж болох нэ. Тулд has eaten all his food. Сэн санаа гарч ирж байна. Тулд has eaten all his food. А хоёрдугаар өгүүлбэр аав нь олон жил зураг зурж байна гэсэн энэ өгүүлбэр дээр бид нэр present continuous-гүй жирийн одоо цагаар орчуулах уу? Эсвэл үнийг present perfect цагаар орчуулах уу гэдэг нь сайн болоорой. За мэдээж энийг бид нэр present perfect цагаар орчуулна яа. Тэгэхээр олон жил хугацааг нь заавал үтсэн байна. За тэгэхээр орчуулж үзье. My dad has drawn pictures for many years. My dad has drawn pictures for many years. гэж хэлэх нэ. За 3 дугаар өгүүлбэрийг харцгаая. Бидний яраг хүүхэд тасалчглаа. Бидний яраг хүүхэд тасалчглаа. Тасалчглаа гэсэн санаа гарч ирж байна, тийм ээ. Дөнгөс сая дууссан. Тийм учраас одоо бид нэр ярихгүй байна гэсэн юм санаа гарч ирж байгаа учраас үгний бид нар төгс одоо цагаар орчуулод илүү их хэн гарч ирэх юм бэ? За тэгэхээр орчуулъя. The child has interrupted our conversation. The child has interrupted our conversation. Хэлж ирэх юм бэ? За 4-р өгүүлбэр. Ээж маань хөдөө амьдарч байгаа. Ээж маань хөдөө амьдарч байгаа. За тэгэхээр бид нэр энэ дээр perfect цаг орчуулахгүй, эсвэл present continuous-гүй одоо үргэлжлүүлж байгаа цагаар орчуулах уу гэдэг нь маш анзаараарай. Тэгэхээр энэ дээр хугацаа зааж өгөөгүй. Тийм учраас бид нэр present continuous цагаар шууд хийж болох юм ээ. My mom is living in the countryside. My mom is living in the countryside. За дараагийн өгүүлбэр зулаа цэцэг хоёр BBM мэдээд 20 гаруй жил болж байна. Зулаа цэцэг хоёр BBM мэдээд 20 гаруй жил болж байна. За энэ санаанаас бид нар тэр хүн тэр зулаа цэцэг хоёр одоо ч гэсэн BBM-ийг мэддэгээ гэдэг хүмүүсээ гэсэн юм санаа гарч ирж байна. За энэ дээр хугацаа заагаад өгсөн учраас бид нар present perfect гэсэн цагаараа орчуулж болох юм байна. За ингээд хамтаа орчуулцгаая. Зулаа эн цэцэг have known each other for over 20 years. Санаа гарчиж байна. За ихээр нь орчуулцгаая. Зулаа and цэцэг have known each other for over 20 years. Санаа гарчиж байна. За ингэж бүгдээрээ сүүлийн өгүүлбэрийг харцгаая. Оюутнууд шалгалтаа өгөөд дуусчихлаа. За эндээс бид нар тэмээ тэрд нар одоо шалгалтаа өгөөд дуусчихсан учраас одоо хийх юмгүй байна гэсэн юм санаа гарч ирж байгаа учраас perfect цагаар хэлж болох юм. The students have finished taking their tests. The students have finished taking their tests. Син ийм орчуулгаар гаргаж ирж байна. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр бид нар төгс одоо цагийн хэлбэр болоод хэрэглээ мөн тэдгээрийг монгол хэл дээр за ямар ямар нөхцөл байгуураар үүсгэж болох вэ гэдгийг харлаа. Тэгэхээр хичээлээ бацаа дахин нэг харцгаая. Монгол хэл дээр за ихний хэрэглэн дээр бид нар жэ байгаа, жэ байна, ча байгаа тэгсээр ирсэн, ингсээр ирсэн гэсэн ийм байгууруудаар үүсгэж олж байгаа. Харин хоёрдугаар хэрэглэн дээр жэчэ байсан, за жэчэ үдсэн, за тэгж үдсэн, би ус ууж үдсэн гэдэг ч юм уу те иймэрхүү санаагаар хэлжсэн бол харин 3 дугаар хэрэглээний дагуурууд маань часан, чахлаа, сан гэсэн ийм дагууруудаар үүсэж байгаа хэрэгтэй. Англи хэлний дун шатны орчуулгын 4-р хичээл энэ өдөр өндөрлөжээ. Өнөөдрийн хичээлтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баярлалаа. Жид англи хэлний сургууль дөрвөн төрлийн 100% англи хэлээр ярих, унших, бичих, сонсох чадваруудыг хөгжүүлэх шинжлэгдсэн хөтөлбөр ерөнхий болон академик англи хэлний сургалтуудаа эсэл тавч эхэллээ. Jet School of English.